Эрхэм сонсогчдоо орой мэндийн хүргэе. Улаанбаатар хотод 20 цаг 13 минут болжээ. Солонгос орноор нэвтрүүлэг хүрэхэд бэлэн болсон байна. Нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар Live Jelly өтрөө чигшүүлэгч Гэл болон Skytel ирээдүг өнгөлн Skytel-ийн супер бэлэгтэй Монголдо болгоё урамшуулал хамтран ажиллаж байна. Студид хөтлөгч Чанзаа, найруулагчаар Ундрахнаар тантай хамт байна. За өнөөдөр та бүхэндээ ямар мэдээлэл хүргэх вэ гэдгээ тавчхан дурдхаасаа өмнө за ямар шинэ нэвтрүүлэг яваад байгаа тухай танилцуул. Өчигдөр би уг нь тавчхан танилцуулсан гэхдээ хоёр дахь дугаараас эхлээд шууд хүмүүс мэдээд эхэлнэ гэж юу аахав. За солонгос орноор гэдэг нэвтрүүлгийг та бүхэндээ хүргэж эхэлсэн юм. Ер нь яг нэг гадаад алдартнуудын тухай төлхөө одоо солонгос алдартнуудын тухай мэдээллүүдийг та бүхэндээ хүргэхээр бэлдсэн. За тэгээд зөвхөн алдартан гэлтгүй солонгос соёл, соёлтой холбоотой солонгос давлгаал гэсэн үг шүү дээ, тийм. Солонгос давлгаатай бүх зүйлсийг хүргэнэ гэсэн үг. Тэгээд манайх надаас шар шуу нэвтрүүлгийн талаар нэлээд асуусан. Шар шуу нэвтрүүлгийн ухаа болцсон юм уу, чанцаа их чээ гэж асууж исэн. Шар шуу нэвтрүүлгийн хувьд ам их чуман болохоор Европ талаа, би Аз талаа хариуцж явдаг гэсэн. Тэгээд яг нэг гадаад Европ талаас бол өдрийн бас нэвтрүүлгүүдэд шингээд орчиж байгаа учраас би ингээ ганцаараа солонгос мэдээлүүдийг та бүндээ хүрэхээр бэлдэж байгаа. Тэгээд цаашдаа төрөлжүүлээд бас Япон хятадыг ч гэсэн оруулж ирэх бодол байх нь байгаа. Тэгэхдээ одоо наан болоог байгаа зүйлийг эртхэн хэлээд яах вэ тийм. За өнөөдөр юу ярих тах байгаа? Тавчхан дурдъя. За өнөөдөр ярих зүйл маань Амьдралын ядрын киноны тухай, харин өчигдөр Сэрэглээ хүн ясан киноны тухай танилцуулсан шүү дээ, тийм. Тэгэхээр өнөөдөр Амьдралын ядрын киноны сонирхолтой бодит одоо түүхүүдийг та бүндээ хүргэх нэ. Бодит түүхч байх вэ? Ер нь киноны арт бас нэг сонирхолтой баримтуудыг тэр чигт нь цуглуулсан гэсэн үг. За манай аавын ганц бүтэн үзсэн солонгос сериал гинэ. Тийм баха тийм. Ер нь амьдралын хэтриг баг бүгдээрээ бүтэн үзсэн баха. Би ч гэсэндээ 2003 онд цацагдсан кино гэдэг чинь би тухайн үед баг ангийн сурч байсан. Тэгээ баг ангийн сурч байхдаа манай ээж аав заа болохоор нэг хөдөө гадаа явдаг ажилтай. Тэгэл ээжиг үзэхээр таал үздэг. Тэгэл нэг хамгийн их нэг тийм айжсэн хэсэг нь инха нэг менсион ч хүлээгээл нэг хормаа хийх гээл ингэ цэцгээ орцсон хүлээж идэг штэ сүм. Тэгсэн нэг инха орж ирэхгүй тэр хаалганд пат гэж хаагдал манай хүн буудуулдаг хэсэг дээр өвгтлээ ойлжлээ би мөрөстэ. Яана ингээл инха ах маань ингээ байхгүй болчтой юм байна гэл нэг дотор нь орж үзсэн киноны цөөхөн киноны тийм маань нэг гэж хэлж болох аха. За бүгдэд нь орой мэндий хүргэе. Тэгээд амьдралын эдрэг киног үзчихсэн, хизээ анх үзсэн тий. Тэгээд анхны сэтгэл за эргээд бодоход бас нэг ямархуу санагдаж байгаа тухайга бас сэтгэл үлдээгээрээ. Тэгээд амьдралын эдрэг гэдэг нэрнээсээ гадна гурван марлоод бүгдийг нь гэж гурван нэрээр гарсан шүү дээ тий. Тэгээд толгой жоох иргмээр өөр гурван кино юм уу гэж бас бодож байж магадгүй. Амьдралын эдрэг гурван марлоод бүгдийг нь гэдэг гурван нэрээр гарсан. Тэгээд яг нэг киноны жинхэнэ нэр нь болохоор All in буюу бүгдийг нь гэж орчуулагдчих илээ. Тэгээд манайх орчуулахдаа гурван марлоод амьдралын эдрэг гэдэг арай өөр өөрөөр орчуулсан юм болов уу гэж утсан шүү дээ. За тэгээд нэг гол дүрийн Минсуё маань намаг бага байхад одоо хөөрхий ихч байсан бол том болсон чинь хөөрхөн дүү болсон байна гэдэг шиг мөнхийн залуу үзэсгэлэнтэй үсгүй гэдэг алдартай. За шар шуу нэвтрүүлгээр Сунгякю жүжигчний тухай, за тэгээд хувийн амьдрал нь хинтээ суусан салсан гэд хов их бол бадаж өгсөн. Тэгэхээр магадгүй сонсч амжаагүй байгаа сонсч маш шар шуу нэвтрүүлгээ сонсч байгаа. Гэхдээ YouTube дээрээс устсан байгаа учраас удахгүй болно хөгдөд орчих байхаа гэж бодож байна. За тэгээд шууд мэдээлэл рүүгээ орцгоё. Драматай холбоотой баримтаас та бүхэндээ танилцуулъя. 2003 оны 1 сарын 15-ны өдрөөс 2003 оны 4 сарын 3-ны хүртэл Солонгосын SBS телевизээр цацагдсан. Заавал ус өмпий ганц ханиагад. Ганцаараа хөтөлгөр одоо өөр ярьж өгөх юм байхгүй болохоор та хэдийгээ түр ингээд чимээг болгож байгаа. Ярахаас өөр аргагүй байна. За 2003 оны 1 сарын 15-наас 2003 оны 4 сарын 3-ны хүртэл Солонгос SBS телевизээр цацагдсан нийт 24 ангитай хит бүтээл. За ерөнхийдөө казиногийн ертөнцийг харуулсан үйл явдал нь Солонгос, Америк нэгдсэн улсад өрнөдөг. Ер нь 2000 оны ихээр гарсан кинонуудыг үзэх юм бол одоо жишээлбэл Харвардд учирсан хоёр дээр ч гэсэндээ тий Солонгосчууд тэр тухайн үе одоо төсөв нь бас их ахиухан байсан юм уу? Эсвэл бүр ингээд мөнгө цацаж киногаа хийсэн юм уу? Гэмээр Солонгосоос гадна өөр улс орнд очиж кино зураг авалт хийсэн кинонд бас. За тэгээд тухайн үед бол хийт бол чадсан. Тэгээд гол дүрт нь И Бён Хон, Инхагийн дүрийг Сунг Яг гэж бичсэн маань Минсуёны дүрийг бүтээсэн. За тэгээд энэ кино яг юунес сэдвэлэн бүтээсэн бэ гэж зохиолын хаанаас гарч ирсэн бэ гэж таагаад үзсэн чинь Нөөсөнгөр гэдэг зохиолчийн бүгдийг нь гэдэг романаас сэдвэлэн бүтээсэн байдаг. За гэхдээ киноны утга агуулгын хувьд бол энэ романаас тийс ондоо. Ер нь бол тэр романаас нэрийг л авсан, бүгдийг нь гэдэг нэрийг авсан. Тэрнээс тодорхой агуулга нь шал ондоо байдаг юм билэ. За тэгээд 2003 оны үед телевизээр цацагдж байгаа хүн утга агуулгыг илэрхийлсэн одоо яг тийм мөрөөдөй тоглоом ийм утга агуулгыг илэрхийлсэн кинонууд бас их цөөхөн байсан л да тухайн үеийн яг
телевизор гарч ирсэн кино. Тэгээд тийм учраас 19 наснаас дээш насны хүмүүс үзэх юм хязгаарлалттайгаар цацагдсан. За манайд ч юм бол насанд хүрсэн хүн чинь 18 нас гэж үздэг шүү дээ, тий? А Солонгост болохоор 19 нас хүрчээж насанд хүрсэн гэж үздэг. Тэгэхээр 19 наснаас дээш насны хүмүүс үзэх юм тохируулгатай цацагдчихсан юм байлээ. Тэгэхээр чинь үзэгчдийн тоо бол багасна гэсэн үг шүү дээ, тий? 19 наснаас дээш насны хүмүүс гэдэг чинь а тухайд бол за ер нь тий бас бага үзэх болов гэж одоо бодчихсон боловч а тухайн үеийн рейтинг нь 40% бол үлхэнд авчихсан гэж. Тэгээ одоо гарч байгаа онлайн кинонуудыг харьцуулаад үзвэл за яг үнийг лээ нэг оронтой тоотой хувьтай драмнууд хүртэл байдаг. Хүмүүс үздэггүй кинон маш их хэмжээний төсөв зарцуулсан байгаа гэдэг үздэггүй байгаа гэдэг. А яг 2000 оны ихэр цацагдчихсан одоо өвлийн хайрын дуу яаж болох юм. За тэгэл миний байшин гэдэг тэгээ кинонууд бол маш их одоо өндөр рейтингийг авчихсан гэдгээрээ алдартай. За дулам дээр чи мөнх нар тэгнэ. Нэг хэсэг гарсан солонгос драмнууд Ахтүү хоёр би бидэ хайртай болсон, Баян Ядуугийн хүүхдүүд солигдсон, Хор тавдар туссан, Үс хонзонтой кинонууд гараад байсан да. Тэр дундуур гарсан гой кино л да гэсэн мэ. Би тэр нүүд яваач ингэ шатыг үзээд сайн хөвчсөн шүү дээ. Тэвчэн шат чинь тийш тийм нөхөө залуу нь хайртай залуу нүдөө өгөөл тий. Тэгэл сүулт нь мэдээл ойлал. Тэгэл үжидэл өвчин тусаал ой санамжаа алдаал. Тэгэл нөгөө баг насныхаа явдлыг мартаа. Тэгэ нөгөө хайртай залуу нь автобусны буудлаар хараа. Тэгэ нөгөө юм зөрдөг хэсгүүд байдаг шүү дээ. Солонгос кинон дээр бүр ингээд байнгын зөрөддөг тийм хэсгүүд бас тухайн үед ээ эргээд харчихгүй яага зөрчөө гэж үздэг ус. Одоо бодход бас нэр тийм хэсэг байгааг бол яаж одоо 100 хэд мэд төрхөв дээ тий. Бараг нэг 20 морь 10 үед ангита дуусчихвал байсан байх л та. Одоо зөхиолоо уртсахын тулд олон үдэг нэмдэгч байсан байж болохоо ах л та. За орой минь чанцаагсан байна. Орой минь ди хүргий. За ингээд 40% рейтингийг авсан. Тэгээ уг үтээлийн ачаар Инхагийн дүр бүтээсэн Эбион хонжуулагчин 2003 оны жилийн эц зохион байгуулагдсан SBS телевизийн шагнал гардуулах ёслолоос шилдгийн шилдэг гэсэн шагналыг хүртсэн байдаг. За тэгээ киноны гол дуу бол Пак Юнхагийн дуусан Чом Кнал Чором гэдэг дуу. За орчуулах юм бол яг анхны өдөр мэт гэдэг энэ дуу хит болсон. Тэгээд тухайд бол солонгосын гудамжаар баян агшилж идэг юм дуу болсон гэсэн. Тэгээд одоо ч гэсэндээ бүр шилдгийн шилдэг киноны чагсаалт байдаг нэ солонгос олон ингээд кино. Хэдүүлээ ч бас яг ингээд кино үзэхдээ зүгээр л ингээд кино үзэхгүй бас ийм чагсаалт харж явуул зүгээр юм лээ. Үнэхээр яг одоо солонгост хит болсон тэгээд олон улсад хит болсон драмнаас нь хайж үзвэл яг гоё гоё бүтээлүүдийг шилж сонгож үзэж чадна. За тэгээд амьдралын эдрэг кино маань энэ чагсаалт юм бол маш дээгүрт чагсдаг юм байлээ. За тэгээд уг үтэл уг нь ихэндээ бол 15-аас дээш насныхан зориулсан байдлаар гарч исэн. Гэхдээ түрүү хэлсэнчлэн мөрийтэй тоглоомны утга агуулгыг бас оруулсан учраас за энэ бол насанд хүрсэн буюу 19-аас дээш насны залуучуудад зориулнаа гэд ингээд насны хязгаарлалтыг өөрчилсөн байдаг гэсэн байна. За үргэлжлүүлэн нэвтрүүлгийн хамтран ачаа танилцуулъя. Тэр орн манай хамаас амьдралын эдрэг хямтай холбоотой өөрийнхөө түүхийгтэй анх яг хизээ үзчихсэн гэсэн сэтгэлүудэд үлдээж агараа. За нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар Лювжели үтрээч хөгжүүлэгч гээл хамтран ажиллаж байна. За 1960 онд үүсгэн байгуулагдсан 64 жилийн түүхтэй Японы улсын JX компани бүтээгдэхүүн юм байна. За тэгээд Японы номер 1 Лювжели үтрээч хөгжүүлэгч гээл нь эмэгтэйчүүдийн эмзэг хэсэгт зориулагдсан тансаг зэрэглэлийн органик гээл гэж ордог. За яг ийм савлгаатай юм байлээ. Удаан хэрэглэхээр том савлгаатай байсан шүү. За тэгээд энэ бас хоёр төрөл байсан баха. Би хоёулын байраа дурууд ирсэн. Энэ нь болохоор арай өөр юм бор ингээд савлгаатай юм лээ. За тэгээд бүсгүйчүүдийн амьдралын буруу хэм маяг, стресс, илүүдэлчин төрсний дараах болон хөхүүл үед гармоны тэнсвэрт байдал алдагдан чи дутагдаг. Тэ тэгэхээр үгнээс гадна эмэгтэйчүүдийн цэвэршилтийн үед дааврын хэмжээ буурснаас болж нуу хуурайшил тэхэр үүснэ. Таныг зовоож байгаа үед хэрэглэх боломжтой. За тэгээ эргэлсэн дарууд таатай мэдрэмж төрүүлж хураашилтын үеийн зөөрүүдийг намдаана. За тэгээ өтрийний pH орчин тэнцвэржүүлж өксөг самын халдвараас сэргийлдэг байх нэ. За давуу тал нь бол арсны харшлын тестийг шинжилгээнд хамрагдсан. Тэгэхээр нэг юм айхтрын хилдүү харшил ол байхгүй. Төрөлхийн юм шиг мэдрэмж төрүүлэн 100% органик альч насны хүн хэрэглэх боломжтой. А холбоот хутсны дугаар 80-39-39-1818-83 гэсэн дугаарлал болбогдож байна. За тэгээ Монсын бүх салбаруудаар худалдаалагдчих байгаа хэрэглэн тохирсон 3 төрлийн савлгаатай байна шүү. Олоо за тэгээ мөн ийм онос цэгийм гэсэн сайт руу салбагдчих болох нэ. За гээ нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар Лювжели үтрээч хэрэгжүүлэгч гээл хамтран ажиллаж байна. За баярлалаа. За үргэлжлүүлэн амьдралын эдрээ кинотой холбоотой баримтуудыг хүргэе. За тэг кино маань хийт болсон. 2003 онд бүгдийг нь гэж гарч байсан. Тухайн үедээ хийт болсон шүү гэсэн байна. За бас гоё кино доо, кинол доо яаж ч хэдэн удаа үзсэн ойдтгвэ гэд. Тэг нэр YouTube дээр хагаад үзэх юм бол товчлсон байдлаар эсвэл бүтнээр нь оруулсан ангиуд ч гэсэн бэлээ. 2000 оны ихэр гарсан кинонууд гоё байсан гэсэн байна. За тэгээд хөөрхөн хөтлөг чагида найруулагч болон сонсогчдоо орой мэндийг хүргэсэн байна. За баярлалаа. Бүгдэд нь орой мэндийг хүргэе. За кинотой холбоотой мэдээлэл өргөжлүүлье.
За энэ кинотой холбоотой сонирхолтой баримтыг хайсан чинь үзэгчд драмын төгсгөлийг нь өөрчилсөн гинэ. Одоо бид нар ч юм бол төгсгөл нь ямар тач инха Минсуёнтай уулзаад тэгээд аз жаргалтайгаар төгсдөг. Тэгээд яг нөө инха маань юучгүй хосорчод тэгээд яг ганц байгаа зүйл нь чэжүү арал дээр байгаа нэг юм байшинтайгаа үлдээд тэгээд би юучгүй одоо надад байшингаас өөр юм байхгүй тэгээд шархаасан сэтгэлээс өөр юм алгаа. Тэгсэн ч гэсэн чи ингээд надтай хамт амьдрах уу? Би ч юм нэг өөрөө гаргаж өгье гэж хэлдэг шүү дээ. Тэгэхээр киноны төгсгөл нь өөр байсан бидний үзснээс өөр. За ямар байсан бэ гэхээр за инха хүн амьны хэрэгт хүтгэгдээд юужингүү гэд найз нь өгтөө тэр найзтайгаа Америк нэгдсэн улс руу хайртай бүсгөө Минсуёныг орхиод зуухтдаг. За тэгээд зуухтсныхаа дараа Минсуёнаас холбоо тасарчдаг гэний. Хооронд өрөөсөө ямарч холбоог болоо тасраад за энэ хооронд нөө Чэжонгон гэд найз нь Минсуёныг одоо найраад үерхээд тэг удалгүй гэрэлдэг юм байна. Тэг гэрлээд гэрэлснийхэн дараа инха хайртай бүсгүү найзтай гэрэлснийг мэдээд за тэд нар найз болох Чэжонгоноос өшөө авах гэж одоо солонгосыг зорж байгаагаар кино гэж үргэлжлэх ёстой байсан. За тэгээд тухайн үед яг драмын одоо ажилчид Альпиусны хомпейж дээрээ киноны цохол маань ерөөхдөө ийм байдлаар яваад тэгээд ингэж төгснөө гэд ингэ мэдээлэл нь оруулсан чинь үзэгчд бол маш их бухимдсан. Хүүе яахаар инха Минсуё хоёр нээлтгүүм бэ гэд. Тэгээд инха бол Минсуё хоёрыг аз жаргалтайгаар ядаж тэг гэр бүл болгоо төрмийн хийлгээд ингэж төгсгөө гэж шаардсан юм. За тэг ингэж шаардсны эцэст зураг авалтын багийнхан кинон цохолд засвар оруулсан. Тэгээ Чэжонгон болон Минсуён хоёрын хоривыг бол хийхгүй байхаар ингэж өөрчлөөд за тэгэд инха Минсуён хоёрыг тэгээ ерөөдөө гэрэлт нь бол гардгүй шүү дээ. Тэгтээ хамттай амьдарч байгаа Чэжүү арал дээр хамттай ингэж амьдарч байгаа байдлаар киног дуусгасан байдаг. Тэгэхээр яг магадгүй ингэж тэгээ фэнүүд нь кино киноны фэнүүд нь ингэж цохиолыг өөрчлөөг бол инхагийн найз Чэжонгонтай Минсуён гэрлэж төгсөх байсан юм. Бас сонин төгсөлтэй байхаас юм байна. Гэтэ үзэгчд бол бас сэтгэл хангалуун байдгүй нэг тал байдаг гинэ. Үгүй яахаар одоо энэ хамаа хосорч бүрэн гоё аз жаргалтайгаар ингэж төгсөж болохгүй мүү гэсэн ийм одоо сэтгэл дундуур байдаг сонсогчд үзэгчд байдаг. А гэхдээ нөгөө талаараа ядчаал бибинтэйгээ одоо хамтдаа амьдраад ингэж дуусч байгаа нь арай дэжгүй төгсгөл юм биш үү дээ гэж үздэгээ гэсэн бай. А бас л гоё кино л доо яаж ч хэдэн удаа үзсэн уйддгэ гэж нацаг дурч цэцэг дулан маань битсэн байна. За харин тийм дээрээс уйддггүй тийм. Ингэж жаргалтайгаа өнгөрт амьдардаг байхдаа Приставкар үзэж байлаа. Олон ангид солонгос кинонууд айл дамжаад явдаг байлаа гэсэн байна. Нэр тийм ах тийм би бас сидигэр үзчихсэн шүү дээ. Тэр дараа нь сидигэр худалдаж авчаад тэгээ тэрийгэ байн байн гүглэж үздэг байсан юм байна бодоодсэн чинь. За Нара Кикинг нэ энэ эрэгтэй жүжигчин Холливуудад гарах маш хүчтэй зорилготой хит хитэн кинон тоглоод авсан. Америкчууд GI Joe гэдэг кино гарн сайн мэддэг болсон гэсэн мэн. Тий, ер нь бол Холливуудад ч гэсэндээ өөрийгөө танилч чадсан зөвхөн солонгос жүжигчдийн нэг шүү дээ, тий. За тэр үед зарим охтууд хүртэл гол дурдан дуурлж байсан байх шүү гэсэн байна. Гэтэ нэрээ инхаг бол крашлжсэн баха. Маш олон хүмүүс крашлжсэн. Миний лав эргэн тойрны ахагч нараа бүгд крашлжсэн. Би бол тэр үед чинь багангийн сурагч байсан болохоор арай ч удаа нэг эрэгтэй хүн гэдгээс нь бол жохоорхож харахаас ямар гоё ах вэ те гэл. Тэгээ Минсионыг бол ямар гоё ихч вэ? Том болоод ийм ихч бол яа л гэж бодсон. Би одоо том болоод зүгээр түүний ихчл нөгөө арай жоохон ихчл болчих шиг боллоо. Хамгийн сүүлд уулзсан үеч бас сэтгэл хөдлөм шүү гэсэн байна. Тийм тий. Би яг нөгөө инха ганцаараа чэжүү арал дээр үлдээд ингээд дуусчихдгийм болоо гэж бас жоохон айжсэн шүү. Тэгсэн чи ашгүй тэгээд гайгүй дуусчих шиг болсон. За дараагийн мэдээлэл нь Ким Инха Минсуён хоёрын Чэжүү арал дах байшин одоо бол хаягдсан байшин болсон гэсэн мэн. Кинон дээр сая хэлсэн те киноны төгсгөлт чинь Чэжүү арал дээр байшингаа бариад тэгээд хамтдаа ингээд уулзаад ерөөхдөө ингээд амьдрах гад төгсдөг штэ. Тэгсэн амьдралын эдрэг хямдар гардаг энэ байшин маань хаягдсан юм байна. Одоо баг нэг сүнстэй байшин гэдэг шиг тоторх нь бол ингээд гэрэлмэрлж байхгүй орхигдсан байшин болсон гинэ. Тэгээ 2003 онд оны 9 сард гарсан хар салхины улмаас эвдэрсэн. Тэгээд 2005 онд жуулчдад зориулсан дахин барьж байгуулсан. За тэгээд тухайн үед жилд 2 сая жуулчин энэ байшин үзэхэд одоо амьдралын эдрэг киноны фенүүд очиж үздэг байсан юм байна. Баран ингээд аялал жуулчныг бүс болсон байсан юм уу та? Чэж уралд очих юм бол оо за амьдралын эдрэг кинонд гарч ирсэн байшин заавал очиж үзнэ гэд үздэг байсан. Тэгээд 2015 оноос эхлэн хаалгаа барьсан юм байна. Үйл ажиллагаа явуулжсэн баталгаа бариад за тэгээд 2 жилийн өмнө гарсан KBS телевизийн мэдээг хайж олж үзлээ. Тэгсэн тэр мэдээн дээр нөгөө гой байшин маань цоохон хагараад хамгийн өмнө эвдэрсэн гэрэл мэрэлж байхгүй тийм орхигдсан байшин. Ер нь гадаа сарах жоохон эвгүй болсон. Тэгээд жуулч ч гэсэндээ жоохон санал гомдол тавьдаг гинээгүй бас энэ газрыг үзгээд ирсэн чинь ингээд юм хаагдчихсан тест эвгүй байшин болсон юм шүү дээ. Ядаж жоохон ингээд тохиулаад эргээд сэргээх боломж байхгүй даа гэд.
Тэгвэл 2017 онд дуудлага худалдаагаар зарагдсан. Тэгтээ дуудлага худалдаагаар авсан хүн дахиж энэ байшинг тохижуулж янзлахгүйгээр одоо ч гэсэн ингэж хаягдсан байшин хэвээрээ байгаа. Тэгээд нурай гэсэн ч гэсэндээ маш хэмжээний мөнгө одоо зарцуулах учраас нураахч боломжгүй тэгэл ингээл орхигдсан байдалтай л байгаа гэсэн мэдээллийг олж уншлаа. Тэгээд одоо нэг сүүгээтэй байшин болсон байж тэгж иншрал таваа өгчихсэн байна тий. Харин тийм болсон мэлээ. Гүн ийм гоё дурсамжинд үлдсэн байшин байсан ч одоо тэгээд эргээд бодохоор бас жоохон эвгүй болцсон байна гэхээр бас тийм хэлийн тий. Дажгүй кино хоёр чуда үзсэн гэж баяраа яки битсэн байна. Хамгийн сүүлд уулцгүй гоёо да тийм тий. Одоо ч миний краш гэж бас мега мега маань битсэн байна. Гэхдээ нэр одоо ч гэсэн крашлж байгаа хүмүүс өндөө байгаа хөө. Тэгвэл кинондар гарсан байшин маань ингэж орхигдсан байшин болсон байна. За дүртэй холбоотой мэдээлэлээс хүргэе сонирхолтой баримтуудаас нь. За анх амьдралын эдрээ драмын эмхтэй гол дүрээр жүжигчин Ким Хисон сонгогдсон байсан. За энэ Ким Хисон жүжигчнийг би бол хоёр өдөр ярьж байна. Өчигдөр Сэрэглэн охин Янсууны дүрэг бүтээхээр сонгогдсон байжгаа болсон. Дараа нь амьдралын эдрээ киноны Минсоны дүрэг бүтээхэж байгаа болсон юм байна. Тэгэхээр Ким Хисон жүжигчин нэг талаараа жоохон азгүй юм тийм гоё дүр бүтээсэн байсан бол тэгээд хийт бүтээл бүр 2-2 хийт бүтээл тоглох боломжтой байсан ба шүү дээ. Гэтэ тухайн үед Ким Хисон жүжигчин ангараг руу явсан залуу гэдэг кино тоглож байсан. Тэгээд кино зургалтаас учраас за уучлаарай би амьдрал эдрийн киноны Минсоны дүрөв бүтээх боломж байна гэж татгалцсан юм. За тэгээд жүжигчин мөсгөө маань татгалцсанаар сүн яг жүжигчин тоглосон. За тэгээд энэ кино маань хийт болсон. Тэгээд дараа нь бол Минсоны дүрээс татгалцсан да үнэхээр харамсаг нэг үстэн. Энэ дүрийг бүтээсэн л бол тээ. Амжилт нь хүрхээс юм да гэсэн нэг юм сэтгэлдний юм үлдсэн байсан юм болоо. Тэгээ дараа нь яг энэ амьдралын эдрээ киноны кинон дээр ажиллаж исэн Юу Чорюн гэдэг продюсерийн дараагийн бүтээл болох Sad Love Story гэдэг Love Song гэдэг бүтээлд тоглосон. Гэхдээ харамсалтай нь Ким Хисон жүжигчин тоглосон боловч амьдралын эдрээ кино шиг хит бүтээл болж чадаагүй. Тэгээд бас л нэг тийм тэр одоо жүжигчний хувьд жоохон харамсалтай үйл явдал болсон. Гэхдээ харин Минсоны дүрүүтэйсэн Цонгянкио жүжигчний хувьд бол стаж их нэг тэнгэрийн юм байгаа гэдэг шиг өөрийгөө дэлхийд танилцуулж чадсан тий. Аазад танилцуулж чадсан маш гоё мундаг бүтээл болж чадсан. За бас дараагийн нэг сонирхолтой баримт нь Америкийн алдарт жүжигчин Роберт Дениро амьдралын эдрээ киноны за Америкт очихор нөө мапийн боссын дүрийг нь тэгээ хаг нөө Америкт очиод нүүл явдал өрнж байгаа штэ. Тэр үед нь Америкт их оо мапийн оо боосийн дүрийг бүтээхээр юм төлөвлөгөө гаргах төлөвлөгөөтэй байсан гэнэ. Тэгсэн чинь амьдралын эдрээ киноны зураг авалтын багийнхаа төлөвлөсөн байсан зураг авалтын цаг хугацаа нь гэж өөрчлөгдөд, хуваарь нь өөрчлөгдөд харамсалтай алдарт Роберт Дениро жүжигчин тоглож чадаагүй байдгаа. Хэрвээ магадгүй тоглосон бол амьдралын эдрээ киногоор ийм алдарт Америкийн жүжигчнийг бид бас харах боломжтой байсан байна. За 2 дугаар бүлэг буюу нарийн зайлэг драмд нийлүү дуртай гэсэн байх шүү. За тэгээд сараа өнчөдөр жигч маань гэхдээ энд орой аян цахилгаан болно гэд одоо 15 цагаас хойш энэ цагаар юм ярьсан баг шүү гэн тэ. За тэгээд үргэлжлүүлэн гоё кино шүү. Одоо үзэхэд гэсэн байна. Гэхдээ одоо ч гэсэн үзэхэд нэг таа нарт югдیں۔ 2003 оны бүтээл дээр үеийн ч гэсэн мэдрэмж төрдгөө би. Надад бол ерөөсөө тийм мэдрэмж төрдгөө шүү. Уйтахаараа тэгээд зургтэн дээр ингээд YouTube дээрээс тавьчаал ингээд гэрээ цэвэрлээд үзэхэд бол надад их гоё санагдаад шүү. Хамгийн их үздэг нь би Coffee Friends гэдэг солонгос их алдартай драм байдаг. Тэрийг үздэг. Миний байшинг бас баян үздэг. Амралтын өдөр юм аянзалж явахдаа ингээд тавьчдаг. Тэгээд амьдралын өдрөг бол хаая. Нэг хэсэг бүр зөндөө үздсэн юм аа тийм. 10 жил байхдаа л үуд 11 12 дугаар ингээд байхдаа баян үзээр байгаа нэг хэсгүүдийн бараг цээжилж исэн. За дараагийн баримт нь Ким Инхагийн бага насыг бүтээсэн Жингу бодит амьдрал дээр Инхагаас 10 насаар дүүгэн. За харин Минсоны дүрийг бүтээсэн жүжигчин Хан Жимин бодит амьдрал дээр сун эг жүжигчнээс нэг л насаар зүрхтэй. За одоо Минсоян гэд гол дүр байгаа шүү дээ. Гол дүрийн бүтээсэн сун эг жүжигчиний одоо бага насыг бүтээсэн Хан Жимин жүжигч юу гэсэн нэг насны зүрхтэй мөртлөө нэг нь одоо насны хүрснийх нь дараа том тийг бүтээчихэж байгаа бол нөгөөх нь бага насныхын дүрийг бүтээсэн юм элэ. Тэгэхэр чин уг насны зүрх ихтэй болов уу гэсэн чинь нэг насны зүрхтэй. Тэгээд эсрэгээрээ Ким Инхагийн дүрийг бүтээсэн. Ими Хоноос бага насныхын дүрийг бүтээсэн Жингу жүжигч маань 10 насны зүрхтэй гэсэн мэйлээ. За тэгээд Хан Жимин гэдэг нь бага насныхын дүрийг бүтээсэн жүжигч маань өөрөө нэг жоохон юм залуу, жоохон хөвчгийг тарайтай. Тэгээд амьдралын эдрэг кинод тоглохдоо нүрээ бодохгүй, ер нь нэг тийм яг юм хүүхдэрэг дүр төрхийг бол маш сайн чадварлаг бүтээж чадсан гэж хэлэгддэг юм байлээ шүү. Тэгэхээр насны зүрх байхгүй мөртлөө бага насны дүрийг чадварлаг бүтээж чадна гэдэг чинь бас л тийм амжилт шүү дээ. За дараагийн баримт нь жүжигчин Сун Эк Ю амьдралын эдрээ драм гарснаас хойш 13 жилийн дараа Инхагийн баг насыг дүрийг бүтээсэн жүжигчин Жингүтэй Нарны үрсад кинонд хамтран тоглосон байдаг.
Тэгэхээр одоо инха Минсюа 2 мал бас нэг өөр кино тоглож чаа гэсэн үг шүү дээ, тийм. Тэгээд бага насныхан дүр бүтээсэн Жингүү, тэгээд нарны үрсэд. Тэгтээ хана хайр дурлал үүсгэж тоглолдог уу? Нарны үрсэд кино дээр зүгээр энэ чи юу лээ? Соёнг гэж үжиг чинь Ижүнги, Сунжүнги. Аа Сунжүнги гэж үжигтэй хайр дурлалын романс үүсгэж байгаагаар арай өөр байдлаар гардгаа. За бас нэг сонирхолтой баримт олж мэдсэн. Амьдралын эдрэг кино Дээж ангум 2-ын төстэй талыг таад юу гэж бодож байна? Дээж ангум киног үзсэн хүмүүс амьдралын эдрэг киног үзэхээр нэг л их тийм таньдаг хүмүүсийг гардаг гинэ. Тэгээ шалтгаан нь юу вэ гэхээр амьдралын эдрэг кино тоглосон жүжигчэд Дээж ангум кинод бол дийлэх нь босч тоглолцсон юм байна. Тэгэхээр нөө тэнд чи одоо ингээл ноёнтны дүр бүтээж хаа мааны дүр бүтээж ирсэн хаан чарав биш байсан баха. Нэг ноёнтны дүр бүтээж ирсэн санагдаж байна. Энд одоо юу гэдэг казиногийн захирал болсон ч байх юм уу, тий? Тэгэхээр нөө төстэй гэдэг нь бас тийм утгаараа бараг 5 жүжигч нь тоглосон гэсэн мэх шүү. Жу Гёнхан, Им Хён шиг, И Хиду, Сабом шиг. За тэгээд Хан Жимийн жүжигч нь Дээж ангум кинод тоглосон байдаг. Хан Жимийн болохоор за нөө дүрийн марччээ. Ямар нэг бага насны дүрийг бүтээсэн байл уу, томыг бүтээсэн байл уу, тэрийг мартчихаж ямар тач ижил жүжигчэд төстэй байдлаар тоглосон байдаг гэсэн байна. За дараагийн баримт нь кинон дээрэ жигнэсээ тамхи татдаг сүүлчийн бүтээл болсон гэж байна. Солонгос бол ер нь айхтар хууль дүрмтэй шүү дээ. Тэгээд яг нөгөө 90 онч гэдэг юм уу, тухайн үед гарч ирсэн телевизийн нэвтрүүлгүүдийг үзэхээр бүр ингээл зурагтаар гарч ирэхдээ шууд тамхи татаал ингээл арх марх ууж байгаа хэсэг гэсэн юм бодиттой байдаг гэсэн. Тэгээд олон нийтийн телевизээр тамхи татхыг хориглосон юм дүрм журм гарахаас яг өмнөхөн амьдралын эдрэг киноны зураг авалт хийдэг дууссан. Тэгээд амьдралын эдрэг тухайн үед нөгөө яг энэ дүрм журм гарахаас өмнө хийгдсэн учраас яг зурагтаар ингээд нөгөө тамхи татж байгааг нь арх ууж байгааг ингээд бүрсэлгцсэн байдаг шүү дээ, тийм. Бүрсэлгээгүй гарсан та сүүлч солонгос драма гэж хэлэгддэг юм байлээ. За тэгээ тэрнээс хойш гарсан драмнууд бол угаасаа дандаа арх ууж байгаа эсхийн чигсэн ингээ бүрсэлэгцсэн тамиг татчих байгаа чигсэн гэж бүрсэлэгсэн байдлаар гаргадаг болсон. За тэгээд яин шидэгч монголоор юу лээ? Зоригтрийн дүүл. Зоригтрийн дүүл дээр чигсэндээ тамиг татчих байгаа, тэр нь ууж идчих байгаа бүх юм нь яг шууд ингээ гарсан байдаг юм байлээ. За зочид буудлын эзэн, төгөлдөр хуур, цагаан шүн, элсэн цаг, өвлийн хайрын дуу, нэрлээд байвал зөндөө гоё кинонууд байна гэж Буйна Фонцог маань бичсэн байна. За энэ бичигдсэн бүх кинондыг би ер нь энэ солонгоо орны нэвтрүүлгээрээ та бүхэндээ ярих гэж бодож байгаа шүү. Өчигдөр Сэрглөөхөн Янсууныг ярьсан. За тэг өнөөдөр бол амьдралын эдрийг ярьчихж байгаа. За маргаан шихан киног би харин өвлийн хайрын дуугаар үргэлжлүүлэх үү? Арай өөр киногаар үргэлжлүүлэх үү гэдэг одоо яха бодоо сууж байна. Тэгэхээр маргааш өглөө яг шийдрээ гаргах гэж бодож байна. За гурван марлод гэж байсан, үзчихсэн гэсэн мэн. Тэгээ энэ гурван марлод гэдэг чинь амьдралын эдрэг хэлээд байгаа. Амьдралын эдрэг чинь гурван нэртэй гурван марлод амьдралын эдрээ бүгдийг нь гэсэн гурван нэрээр гарсан юм билээ шүү. За дараагийн мэдээлэл рүү орхосоо өмнө нэвтрүүлгийн хамтран хаша танилцуулъя. Нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар Skytel ирээдүг өнгөлн, Skytel-ийн супер бэлэгтэй Монголдо болохыг урамшуул хамтран ажиллаж байна. За Skytel Group бүх хэрэглэгчтэй зориулсан BYD, Celeon автомашины супер бэлэгтэй Монголдо болох урамшууллаа зарласан юм байна. За тэгээ урамшууллалт хэрхэн хамрагдах вэ гэхээр за та бүхэн Skytel-ийн дараа төлбөрт Монголдо үйлчлэгээний шин дугаар авах. За мөн Skytel-ийн үржсэн төлбөрт үйлчлэгээний үндсэн хэрэглэгчэд дараа төлбөрт Монголдо үйлчлэгээр шилжих. За мөн дараа төлбөрт Монголдо үйлчлэгээний хэрэглэгчт нь багцаа ахиулснаар энэ намрын супер урамшуулал болох BYD, Celeon автомашины эзэн болох боломжтой. Эднийх хэрэгтэй автомашины юу бэлгтээ юг урамшууллыг бол хоёр дугаар өмнө нас нэг Geely гээд машины урамшуул зарлжсэн санагдчихэж шүү. За тэгээ давтан талаас нь дурдах юм бол Монголдо үйлчлэгээний давуу тал нь хязгааргүй санаа амар одоо хэрэглэх боломжтой. За тэгээ задгаа дата үнгүй хязгааргүй. За тэгээ бүх сүлжээнд яриа мессеж хязгааргүй, гар утасны лизингтэй, илүү хурдан интернет, за тэгээ Go Plus үйлчлэгээ 9900 төгрөгийн үнэтэй basic багц үнгүй дагалддаг гэдгээр онцлогтой. Хайк байршлын хувьд за Skytel цагийн мэндийг одоо ашиглаад бас холбогдож болох юм байна. За тэгээ Skytel-ийн салбарууд болон киоскор үйлчлүүлж болно. Холбогдох хуудсын дугаар 15151815 гэсэн дугаар холбогдож болно. За тэгээд сошиал хаяг нь бол Skytel official гэж хайхаар мэдээлэл гарч ирнэ. За тэгээд бас ингээд машинтаа болох боломжтой гэдэг чинь би юу нэг тийм юм суглаач машин ине дээр том юм өгөх юм. Яаж хийж байгаад орчтой шүү дээ. Юмиг яаж үүдгээ би бас авчих чинь билүү те. Нэг азаа үзээд амьдраад хад ичгүү санагдаад байдаг шүү дээ. Та хэд маань гэсэндээ азаа үзээд юмиг яаж үүдгээ гоё машинтай олчих чинь билүү. Skytel өнгөрсөн намар Geely Azkara гэдэг машины урамшуулыг зарлаад тэгээ супер бэлэгтэй урамшуулах нийцнэр хот орнтын түгээлтийн жолооч одоо шалгарч ийсэн юм байна. Тэгэхээр ийм нүдэн онсон урамшуул болж чадсан ба шүү дээ те. За тэгээд үргэлжлүүлцгээе.
За үргэлжлүүлэн дараагийн мэдээлэл рүү орцгоо. Дараагийн мэдээлэл нь амьдралын эдрээ киноны хит дуу байдаг. За хит дууг нь манайхан мэдэх байха. Яг л анхны өдөр мэдтэй Чом Кнайл Чором гэдэг дуу хит болж байсан. За тэгээд энэ дууг бол бидэнд Үлийн Харин дуу киноогаар танигдсан Ким Сангхёгийн дүрээр танигдсан жүжигшин Пак Юнхад болсон. Тэр нь Үлийн Харин дуу маас энэ амьдралын эдрээ кинотой холбогдчихж байгаа. За тэгээд амьдралын эдрээ киноны хамгийн алдартай дууг нь дуусан гэдэгээрээ энэ Пак Юнга жүжигчин дуучин маань их алдартай. За тэгээд анхандаа бол жүжигчин залуу маань өөрийн нэрээ Хүү гэдэг нэрээр энэ дууг цацсан мэлээ. Тэр нь хүмүүс энэ Өвлийн Харин дуунд кинон тоглосон жүжигчин дуусан гэдэг нь мэдэхгүй байдаг. Хүү гэдэг хүн ямар дуучин юм болоо, хин энэ хит дууг дуусан юм болоо гэж бас гайхацгааж байсан. Тэгээд жүжигчин маань тухайн үедээ SBS телевизийн нэвтрүүлэлт оролцохдоо за өөрийгөө би бол жүжигчин Тэ Пак Юнха байна. Би энэ алдартай амьдралын эдрэг киноны гол дууг нь дуусан хүн байна гэж зарлагч гэсэн боловч наа н хүмүүс мэдэгдсэн юм байлээ. Тэгээд хүмүүс оо энэ дууг чинь энэ алдартай жүжигчин дуусан юм байна шүү дээ гэж мэдчихсэн гинэ. За энэ дууг дуулах болсон шалтгаан нь болохоор уг дууны хөгжмийн найруулагч нь Ким Хёнсок гэдэг хүн тухайн үед жүжигчин залуугийн сидэн дээр ажиллаж байсан гинэ. За тэгээд сидэн дээр ажиллаж байхдаа энэ дууг хийсэн юм байна. Тэгээд дуучин залуу санамсаргүй байдлаар дууг сонсоод өөрт нь таалагдаад тэгээд нууцаар гэртээ очоод бэлдэж агаад энэ дууны хөгжмийн найруулагчт нь дуулж үзүүлсэн. За би энэ дууг чинь ингэ дуулж ил да би амьдралын эдрэг киноны дууг нь дуулж ил да тэг би үнэхэр гоё дуулж чаднаа гэд ингэ дуулаад үзүүлсэн. Тэгээд өөрт нь таалагдаад дууных нь хөгжмийнхэн зохиолч нь за за чи энэ дууг ингэ аваа би чамд өгөө гэд ингэ энэ дууг дуулж исэн юм байна. За тэгээд солонгосчуудын сонсох дуртай киноны дууны чагсаалт бас хөндөр байрыг эзэлдэг. Ер нь энэ дууг сонсоог хүмүүс бүр байхгүй хаа. Бара бүгд сонсон байх гэж бодож байна. Тэгээд солонгосчуудын хамгийн сонсох дуртай киноны дууны чагсаалтын 15 дугаар байрыг 2016 оны 4 сард л эзэлжсэн. За түүнээс хойш бол би чагсаалтын сайхан харахад бол айхтар дэше доошо болоогүй лээ. Ер нь дандаа л ихний 10 20 дотроо энэ амьдралын эдрэг киноны энэ Чом Кнайл Чором анхны өдөр мэтгдэг дуу байнга ордгоо гэсэн байна. За тэгээ нөгөө кая хандаагу ажилсу обтаагу ноё сууны чапанчэ ургуман исэж би энэ тэгт аяын марччээ. Ямар тач дууны утга агуулгын хувьд бол яг л нөгөө нэг инхагийн сэтгэл зүг харуулсан дуу гэж хэлж болно. Одоо саяны нөгөө кая хандаагу те за явах хөстэй явахаас ураг арга надад байхгүй би чиний гарыг атгсан чигээрээ ойлж байсан. За хизээ нэгэн цагт заавал би эргэж ирнэ. А тэр үед би бинийг хараад бит инээмсэглэх болно. Уртаа сурт хүлээлт надад хайрыг өгч байгаа ч гэсэндэ чамд сэтгэлийн шахыг үлдээсэн бол тээ гэд. Яг ингээд бодохоор нэг хаач ингээд явчдаг штэ тээ гадаад руу дээд бүр ингээд сурга тасраад. Тэгэл Минсуйон бол байнгын нэг хаа хүлээлттэй байдаг. Тэгэхээр яг нэг юм Минсуйон инха хоёрын хайр дурлалыг маш одоо зөв илэрхийлж чадсан гэх юм уу? Яг тэр байдлыг нь 100% илэрхийлж чадсан дуу гжилж болно. За тэгээд ийм тэнэг намайг өршөөгөөч хизээ нэгэн цаг чамтай уулзах өдөр ирвэл чамаа чанг гэх чинь тэврээд хэлэх болноо. Чи бол миний хувьд те амьд байгаа цорын ганц шалтгаан минь. Тэ амьдралын мандад цорын ганц шалтгаан чамгүйгээр би байхгүй хизээ нэгэн цагт энэ хэцүү зам дуусах тэр өдөр чинийхээ хажууд нүд аних тэр л өдөр чи миний сүүлчийн хайр байсан гэдгийг битгий мартаарай. Яг л анхны өдөр мэтгсэн. Дуу мэдээ би дууных нь үгийг бас нэг товчхон орчуулсан. Манайхан сонсоод байдаг гэтэл яг дууных нь үгийг бас мэдэхгүй сонсоод байсан шүү. Тэгэхээр дууных нь утга агуулга нь яг нөгөө инха Минсуйон хоёрын хайр дурлалыг илэрхийлсэн юм дуу байдаг байх нэ. Жинхэнэ эм оролдог дуу да. Бороо орж ивэл тэгэл дуус дуус гэсэн мэй. Сөхч юм байна. Тин штэ. Тин сонсоол уйлдаг байла уйлдаг байла. Би тэгтээ нөгөө цэцгнээс хөрхөн хөвгүүдийг яг намайг 10 жил болж байгаад хийт болж исэн. Тэр хин хөвгүүдэд бол бас л яа эм орч исэн шүү дээ. Сүүлийн 20-од жил солонгос кино үзээгүй чанцаг сонсох гэж солонгоон орноор айлж байна даа гэсэн байна. За баярлалаа. Сэжун хаан бас гоё кино гэсэн мэш. Оо тийм штэ тий. Тий айгу харамсалтай хөө гоё дуусан ч даа чамай хорсон гэсэн байна. Тий. За би жүжигчнийх нь дуусан жүжигчнийх нь амьдралаас бас тавчхан үргэлж бодож байгаа. За солонгосын хамгийн шилдэг дөрөв гэж хилэгддэг байсан. За 2000 оны ихээр Солонгост та шилдэг дөрөв гэж байсан. За тэр нь Ибёнхон буюу Инхагийн дөрөв бүтээсэн жүжигчин. За бидэнд Зүрхэн Чингисэн намар киногаараа танигдсан Сун Сэнхон жүжигчин. За мөн Дэвачингийн шат киноны Кон Сангу болон за бидэнд одоо сая дууг дуулаад байгаа тий Пак Юнха жүжигчин амьдралын эдрэг киноны дууг дуулсан жүжигч маань ингээд хамгийн шилдэг дөрөв гэж хэлэгдчихсэн. За тэгвэл энэ амьдралын эдрэг киноны дууг дуулсан Пак Юнха жүжигч маань харамсалтай нь амиа хорлсон байдаг. Тэгэд солонгосчуудын хувьд нэг талаараа маш одоо мундаг жүжигэлдэг сайхан жүжигчнийгээ алдсан. Тэгэд тухайн жүжигчнийг
дурсан санах юм дуу болж үлдсэн байдаг. Бид нар бол киногарын сайн танаад байгаа ч гэсэн зарим хүмүүс бол бас хайртай жүжигчний иргэн санах үднээс бас энэ дуу сонсдог юм билэ. За 2010 оны 6 сарын 30-ны үрээр Каннам дүрэг Нунхён хороонд байрлах гэрээсээ насварсан байдалтай Пак Юн Ха жүжигчин олцсон. За тэгээд жүжигчин залуу удаан хугацааны турш ганирхах өвчнөнтэй тэнцэжсэн. Тэгээд унтаж амарч чадалгүй байнга нойр нимууд байсан юм байна. Тэгээд жүжигчин залуу өөрийн Twitter дээрээ за би 14 жилийн турш нойрны юм ууж байгаа. Им уух надад бол маш хэцүү байдгаа гэж биччихсэн, жиргэжсэн юм байна. Тэгээд 20 гарснаасаа хойш тасралтгүй юм ууж унтдаг байсан гэхээр өөрийнх нь тий алдартны амьдрал ямар хэцүү байсан мэ гэдэг нь мэдэгдэж байгаа. За тэгээд нас урахаас өмнө найзуудтайгаа хэлсэн үг нь бас их харамсалтай. Нас урахаас 2-3 хоногийн өмнө за ажилч тэр хувийн амьдралч тэр хэцүү байна аа, бодлоо цогцолж байгаа дахиж ярилцъя гэж хэлсэн юм байна. За тэгээд ингэж хэлснээс хойш хаалттай намайг хорлсон. За мөн өөр нэг танил нь юмхаа үнэхээр хэцүү байна, би өхмээр байна гэж надад хэлжээсэн. Баян хэлдэг байсан. Тэгээд нэг удаа үүрээр залгаад би өхмээр байна, надад үнэхээр хэцүү байна гэж хэлжээсэн. Одоо сүүлийн дуудлага болж үлдсэн байдаг гэж найзанд дурсан ярьсан байна. За мөн нас хураасаа өмнө ходоодны хорт автартаа аавыгаа асарч ирсэн. За тэгээд аавдаа уучлаарай гэж хэлсэн байдаг. За тэгээд аав нь хүүгээ насварснаас хойш 3-4 сарын дараа бас үуд болсон байдаг. За насварсан гэдэг мэдээлэл цацагдсны дараа Японы үндэсний телевизээр шуурхай мэдээ болж гарч ирсэн. За өвлийн хайрын дуу Японд маш алдартай болсон. Тэгэхээр өвлийн хайрын дуугаар нь Пак Юн Ха жүжигчний хүмүүс маш сайн мэддэг. Тэгээд Японда бол дээгэр солонгос хүн ч ихсэндээ баг нөгөө үндэсний жүжигчин гэж хэлэгдэх хэмжээний юм хүн байсан учраас хэр баргийн одоо чууд нэвтрүүлгийн дундуур солонгос алдартны тухай мэдээлэл гаргана гэдэг бол байж боломгүй байсан. А гэвч тухайн үед шууд Пак Юн жүжигчний нас урсан мэдээллийг цацчихсан юм байна. Тэгээд жүжигчин залуугийн өвхөл эмгэнэл илэрхийлэх гэж Токио International Forum гэдэг газар маш том газар гэдэг юм байна. Энэ газарт 14,200 шүтэн бичигч нь очиж эмгэнэл илэрхийлсэн байдаг. За тэгээд бас нэг юм харамсалтай хэрэг болж байсан. За тэрний үе гэхээр жүжигчин залууг нас урснаас нь хойш 7 хоногийн дараа түүний менежер Японд дах данснаас нь 240 сая вон гарах гэж оролдсон. За тэгээд тухайн өдрөө 60 сая гаруй вонийг бас банкнаас авсан байдаг. За тэгээд уг мөнгө менежерийн дансанд байсан хэдий ч компани мөнгө байсан. За мөн жүжигчин залуугийн эд зүйсээс хулгай хийж авч явсныг нь жүжигчний гэр бүлийн дараа нь олж мэдсэн байдаг. Тэгэхээр амьдралын эдрэг киноны алтартай Чом Кинай жүрэг тэг анхны өдөр мэддэг гоё дуудсан жүжигчин маань хамтсан харамсалтайгаар амьдсан. Тэгээд алдаад амиа орсны дараа нь бас менежер нь гэрээс нь хулгай хийжсэн мэдээлэл бол үнэхээр тухайн үед маш муухай мэдээсэн. Менежер нь өөрөө юу гэж тайлбарласан бэхээр би тэр мөнгийг авах эрхтэй хүн шүү дээ. Тэ би энэ хүний алдартай болгохт нь маш том нөлөөлөл үзүүлсэн, хамт ажиллаж исэн. Тэгэд гэрээс нь ягаад хулгай хийсэн бэ гэхээр би зүгээр түүнийг дурсан санах үднээс нь хэрэгжилжсэн эд зүйсүүдийг нь авсан. Тэрнээс биш би ерөөсөө хулгай хийгээгүй гэсэн юм тайлбар өгсөн байдаг. Тэгэхээр амьдралын эдрэг киноны дууных нь ард ус юм оо гонигтай түүх нуугдсан байдаг юм шүү. За олон гоё кино тоглосон мундаг жүжигчин бас их гоё дуулдгаа гэсэн байна. Тий. Үнэхээр гоё дуулдаг. Яг нөгөө тухайн үеийнх нь дуулж байгаа тайсан дээр дуулж байгаа сонсгон бол одоо ч нөгөө ам байрдаг гэж ингээл яригддаг шүү. Тий. Солонгост бол маш улаан алдартнууд байнга шүүмжлэгдэж байдаг. Гол шалтгаан нь бүжиглээд дуулна гэдэг мэдээж хэцүү. Гэхдээ ерөөсө дуулж чадахгүй мөртлөө нэг хөөхн царай бүжиглдэг тэр авиасараа гараад ирсэн. Тэгээд дуулж чадахгүй байгаа алтартнуудаас солонгосчууд маш их шүүмжилдэг. За өвлийн хайрын дуугаар нь сайн таних юм байна. Байна. Хайрын хүү надад их таалагдсан гэсэн байна. За жинхэнэ юм бол дуугсан. Аа за тэгээд өвлийн хайрын дуу билүү бас хөөхн кино гэсэн байна. Чагаа дахин дуулаарай гэсэн байна. Би сайн дуулж чаддаг юм аа. Тэгэхээр Пак Юн Ха дуучинтай холбоотой бас нэг юм харамсалтай баримт байдаг. За тэгээд амьдралын эдрэг кинотой холбоотой бас нэг сонирхолтой баримт байдаг нь Сунгяк жүжигчин болон Ибён Хон Инха Минсуян хоёр маань амьдрал дээр жинхнээс үерхчээсэн гэдгийг нэрээ таад мэдвгүй. Жинхнээс үерхчээсэн хоорондоо. Тэгээд одоо бол Ибён Хон жүжигчин Инха маань 54 настай. За Минсуяны дүрийг бүтээсэн Сунгяк жүжигчин 42 настай. Нийт энэ хоёр маань хоорондоо 12 насны зөрүүтэй. Тэгээд кино бол 2003 онд цацагдсан. Тэгээд 2003 онд кино тогсны дараа энэ хоёр маань амдэр бод тамдрал дээр үерхсэн л дээ. Тэгээд нийт 15 сар үерхсэн гэдэг чинь жил гаруй үерхээд салсан байдаг. Салх үедээ тухайн үед чинь Инха 34 настай, Минсуян 22 настай салсан. Тэгээд яг ийм яриа байтгал та хэд сонсч байсан болов уу? Сүнгэгийн жүжигчин хамтран тоглосон эрэгтэй жүжигчдтэйгээ дандаа уулздаг, хайр дурлалын романс үүсгэдэгээ нэг жоохон явдалтай гэсэн юм яриа байт. Гэтэл энийг бол нэг баталж нотлоод байгаа юм байхгүй л дээ. Гэхдээ эргээд харахад бол амьдралын өдрөө кинон тоглохдоо Ибён Хон Инхатай үргэжжилсэн. За тэгээд дараа дараагийн хит хитэн тоглосон киноныхаа холдуурын залуутай үргэжжилсэн учраас
солонгосчуудад байдаг нэг хардлага нь юу гэхээр, за одоо дараагийн бүтээлтэй хинтэй хамтран тоглох юм бодвол тэрнтэйгээ л үүрэх байх таа гэсэн иймэрхүү яриа байдаг. Тэгээд одоо тэгэл хүний амьдрал шүү дээ. Тэгэл үүрэхэд ямар одоо нэг салж нийлээч гэдэг юм тийм биш. Зөвхөн үүрэх жиг учраас кинонда тоглож байгаа залуудаа бас дурлах тохиолдол Минсуя. Суянкеж үшний хувьд бол их байдаг юм шиг байлээ. За чанцаа good luck гэсэн байна. Баярлаа. Чанцаа маань үнэхээр хайшгүй гэсэн маань маш их баярлаа. За нэвтрүүлэг өндөрлөх цаг болсон байна. Тэгээд надтай хамт амьдрлээ эдрэг хянугаар аясан бүх сонсогчдоо маш их баярлалаа. Тэгээд маргааш үргэлжлүүлэн бас нэг сонирхолтой та бүхэндээ бас бүгднийх нь мэдэх хэд киноны ард ногцсон сонирхолтой баримтуудыг хүргье. Тэгээд төлөвлөж байгаа миний төлөвлөгөө болохоор өдрөө өдрөөр бас алдартнуудын сонирхолтой ховоодыг ч гэсэн оруулъя гэж бодож байгаа учраас ажлын өдөр болгон 20 цаг 10 минутаас солонгоо орноор нэвтрүүлгийн хүлээ автсан сураа нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар Livejail үтрээч хөшөөлөгч Гэл болон Skytel ирээдүг өнгөлнө. Skytel-ийн супер билегтэй Монголдо болон урамшуул хамтран ажиллалаа. Үргэлжлүүлэн 21 цаг 10 минутаас амар цаг нэвтрүүлгийн хүлээ авт сонсороо баярлалаа.